Эй, ёо, юу гэсэн гайс тийж байна. За тэгэхээр өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ дадлагын оюутнууд зурлаа үржилтэн тоглох гэж байна. За тэгээд өмнөх эпизодуудыг хараахан үзэж амжааг байгаа бол Лейлинг сах болон Кобра нарын channel руу ороод үзэх боломжтой байгаа шүү. Линк нь description дээр байгаа. За тэгээд ямар ч гэсэн энэ хүү бичлэг дээр бид нар хийх үржилтүүд хийх болно, өвчтнүүдэд идэгэх болно, тэгээд хагалгаа хийх болно, тэгээд улам сонирхолтой байна гэж найдаж байна. За тэгээд хэрвээ channel дээр subscribe дээр амжааг бол яг одоо subscribe төвчийг дараад бичлэгэнд like дараад доо comment section сэтгэлүүлдэгрээ. Заг тэг өнөөдрийнхөө сонирхолтой нэг бичлэг рүү орцгоё. Заг тэгэхээр өнөөдрийн шиж ер нь миний характер юм байна. За тэгээд ямар ч гэсэн ажлынхаа хувцыг өмсөөгүй яг ажлынхаа байранд орж ирчээд ингэж байж байна. За тэгээд хуруунда нэг юм авсан энэ тэгээд яг юу юм гэдэггүй маск юм шиг нэг гэж юм байна даа. За. Эй, кофе шалгаж байгаа маань да. Угаагаад байгаа юм уу, шүрдэт байгаа юм уу? Шүрд чинь. Хөө, зүгээр цэвэрч аа. Имгтэй хүн гэсэндээ бас цаанаа л гэж юу. Нэг арны тав хэрчээ. Аа. Залуулга галлаа хөөгчлөө. Дотор байнаас. Таарсан юм өмсөл ирлээ. Тайр өмсөн юм бол. За тэгээд. Цэвэрлээ. За тэгээд энэ хувцыг болохоор өмнөх эпизод дээр бид нэ даалгавар биелүүлээд авсан байгаа тэгээд яаж авсан түүхийг бол Кобра гэмшлэгээс үзэх боломжтой байгаа. За тэгээд би энэ хувцсыг өмсөхгүй надад тал цэвэрлээ. Эмчээ хувцсыг өмснө. Цэвэрлээд. Сайхан цэвэрлээд. Али энэг бас болдогч. Би Али цэвэрлээд. За яа хийсэн бэ? Яг гадл цэвэрлээд явах таа. Цэвэрлээд. Ялангуяа тийчиг өөрөө сайн цэвэрлэнэ. Али энэг юм одоогч. Хатаа. Хот Ингээ даахгүй юу? Ингээ сая ирж байхдаа ингээ бодлоо ердөө ингэ чинь юу байна? Ой. Яа. Наа карта би имлэгэн хувцастай ч гэсэн тань гараа юм аа. Ой. За одоо цоош нь болсон. Юу байна? Юу байна? Юу дээ? High five. High five. Энэ батай мэд. Ийх баттай. Ой, гараарий. За, цэвэрлээ. Али хотод цаваа цэвэрлээ. Цэвэрлээ. Айдсан тарчих яа. Цэвэрлээ. Тижиг өрөө. Чирэм мэрэг цэвэрлээд. Наа чи миний өрөө биш ээ, тах өрөө. Аа, биш. Буцаад балерт тулна. Балерт тулна. За. Эний нь олдоддаг шүү дээ нэг юм. Ямар муухай шүү дээ. Яг нэг. Ялангуяа энэ зарим нэг эмнэлгийн үйлчлэгч нар ч бас нэг иймэрхүү юм хүмүүс байдаг та. За тэр чинь зүгрэл. Наач одоо тийж яарсан юм. Яа зүгрэлдэг. За сайн. Оо, сарай царай амар өнгө орсон байна. Али би нэг сайн хараад. За, оо. Янзы. Юу вэ? За ой. Цэр цаанд бид нар ч өвчтөнгөө хүлээгээд байна ой. Ямар өвчтөн? Мэдгүй. Анда чи наатаа ингэ нэг ширээний дээш таарсан цогтой. Юу? Би та гацаанаас. Юу гацтай? Йо. Эхлэх энийг ардаа. Үлтер цаанаар. Энэ ардаа. На хайрцаг яагаад байгаа.
Зүгээр байгаад. За ой, наа чи миний өрөө болоо ой. Бүр алчд гинэсээ. Хөө алим байч уу? Маа нэг. Миний алим. Маа энэ DJ нэг болоо юм аа. Мэн да. За. За за одоо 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 эргэл. Өөр уух гэх юм. Аа оо. За ус. Яваад их бат. Би тэ гэмтэ гаалаар орж ирэх гэж байгаа юм. Чүдэж байгаа нааша. Яа, зодоод байгаа юм ээ шүү. Оо, дамжиж кобра гэх юм санаандгүй байгаа чи. Буцаа заавар тол гэх юм. Энэ ард энэ ард наач ууч энэ ард. Оо, ингэж байд юм биш тийм. За. За, за. За, за, яхо, яхо, яхо. За, яв, яв. Тижи, тижи, тижи. Аа. Нэстэш. Ач талуур аваач яаж ята. Чадваргатай. Алекс, нэстэш. Нэстэш. Алекс, нэстэш. Ой, наа хаалгаа чи. Тоор яах гээд. Оо, за. Тэгээ хойлоо. Бод би хаалгаа. Чи ой, цаашаа яваач яа. Битэр чухал юм ярих гээд. За, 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 байлаа. За, ойлоо та одоо тийчиг талуур авч гэтэн тийчиг. Чи ташаа яваач чи. Би хинэг өргөсөн зэ. Би хинэг өргөсөн зэ. Би нөгөө галогийн шууд толгон дээр нь тавьчихад тэгээд дэрэсэн тэрч чи за. За, let's go. За, let's go. Би өрөөнд орлоо. За, миний өрөөнөөс гар. Энэ чиний өрөө шүү дээ. Миний өрөө явах. A few moments later. За, ажиллаа. Юу тийм. За ажиллаа наа. За тэгэхээр өрднөх эпизод дээр бид нэр энэ locked out гэдгийг A үнэлгээтэй биелүүлсэн байна. За тэгээ Aliens character болохоор бид нар build a better job гэдэг дээр бас A үнэлгээтэй. Минийхдээ бол мэдээж A үнэлгээтэй байна. За өнөөдөр хэд үүдэг cold storage гэдэг энэ даалгаврыг биелүүлэх юм байна. За тэгээ heal the patient. За мэдээж the patient-ийг бол имжлэн. А тэн 10 минут дотор хөөй. Яаж нэ өө. Зодо гаргачих хөөй. Яг гэдэг юм байна шүү дээ. Гарч байгаа хүн юм ийм байлаа. За тэгээд 750 мг-аас бага цус алдуулах хэрэгтэй гэж 2% сонсож байна уу? 750 цус гэж юу лээ? За сайлаарай та. Ийм байж чи ийм байж дадлага байдаг юм. За private go. За ёо ингэж шахаж. Ёо. Та миний дээр блинктэд гараад ирлээ шүү. Тё. Миний гэмч тийш тийш юм шидэлх. За би явла. Ич орохдоо нэг аяг уухамтай гарнаа. Сэгтэхгүй л замда цангаад. Замда цангаад. Миний галуу. Миний галуу. Миний аяг. За. Бибил. No! За. Аяг минь. Өөдө цэвэрлэгч ороч яваа. Ой, цэги, хөөй. Аа. За, сайхан болчихлоо. Сайхан зодлоо. За, бэлнэ зодлосаа. 3, 2, 1. Хязгаар гоотом бро. Ямар жоотом бэлээ? Хязгаар гоо. Юу яа утас солих юм болсон шүү дээ. Чи юм чи шатаа өвчтэй болчих юм шүү. За тэр нэг тэгээд хамаг юм салгаа ичээ тэгээд. За тэгвэл high five. За тэгвэл high five. За high five. За эмж л үүдөр алд шүү. За яваа. За би ч сайн нэг эмхтэй ханиалгасан уу? Биш. Ханиад манидтэй толрох юм шүүс тээ. Ата ингэж ядаргаатай копра ингэж юм уу зөөгөө. Коронавирус. За ийшээ ой. Ой. Яах гээд нэг хоёр юм цэдэг гарны өвд. Өвчтөн шүү дээ. Эч өвчтөн шүү дээ. Ой яг өвчтөн шүү дээ. Бүр яг. Моо яста трак. За. За ийшээ суу. За. А бишээ буруугаа засвчлаа. Биш яаж өвчтөнгөө гаргаж ирэх юм бол. А энэ төвчлөр байна шүү дээ. Энд биш. Хаана? Энд. А за айл би дараа. За тэгэхээр өвчтөнгөө дуудаж авчрахыг авчирж байна. Хай.
Өчтөнгөө дуудаж авчрахыг хүсэн ерөөё. Hello. Ой. Болтгүй наас би дарсан шүү. Идэрчч. За жижи идэрхий. За. Балбаатай. Оо энэ арай. Балбаатай. Энэ арай. Ой. Яса. Оо нөгөө нууц руу. Аа. Ой тоггоо юм шүү. Ил хаалц та. Энэ татах юм уу? Татач. Өөмий. Татач татач. Гэхдээ татчих матдаг малгаа. Цааш нь түлхэнд бас нэг онголгочлоо. А ийш ялнах нэг юм хийх юм бэ? Зэрэг түлхэх юм. Ой за залаасаа үгүй фьюз юм шүү. Фьюз юм шүү. Нөө нэг гал хамгаалагч. Гал хамгаалагч ийш хийгээд энийг асаах юм байна. За тэгэхээр гал хамгаалагч хайгаад одоо. Оо энэ ард гайс ой. Нэш. Нэш нэш нэш. Өрүүл ороод ир харч. Хартаа. За. Оо энэ ард нууц. Оо. Юу ээ? Юу ээ? Арах нь үйшээ. Чи чи багтахгүй баха. Арай л багтахгүй байна. Энд дотор юу байгаа? Энд дотор юу ч ахгүй юм. Хөөе хөөе. Хаа даагаа. Наадт ч юу вэ? Энэ ямар учир та юм? Мэдгүй. Биш юм шалт ийм өрөө байна гэж баймааргүй. Оо энэ дахиад өрөө байсан байж тээ ой. Үйн хардаа. Хардаа. Харин андаа энэ чи 3 байгаа байхгүй юу? 3 л нөрөнд фьюз ихтэй бид 3 оо гүү шүү дээ. Ошин нарта, ин нарта, ин нарта, ин нарта. Бэ чиш нөө төрө, нөө төрө. Ой, базар байна. За ангаахын оюутан эсвэл дадлагын оюутан ч байсан. Энийг болсон маш сайн. Наа дүүжний яс байна. За энэ бол ерөөсөө хүний чих хамрах хоолой. За тоолсон. Би хайч. За яарэ. Яа, ямар гоё сэнсвэ. Аа, яг юм. Sorry. Oh. Oh. Ha. Oh, na fuse. Салглаа шүү. Бэж салгаа, бэж салгаа, бэж салгаа. Оо. Өөр цаатлын явж исэн юм зогсцоо. Штата чи түр сайн fuse руу чи. За. За. Оо, авсан. Авсаг. Энд явж байгаа юм. Ата юм барих гэж энэ чист бодтер юм байна та. Элэ. Бат. Хүй чи барай чи. Бат. А та бат. А ёо. Тэ. За, одоо энд ингээ хоёр шиг фьюз хийдэг байхгүй. Аль руу хийх юм бол? Хамаагүй. За зүг иш. Энэ өрөөнөөс нэг юм гоцсон шүү. Оо! Тасаар гоёж аа. А тий, эвэр гараад гэдэг. За, яасан бэ? Өөр. Би ч яг тэгшин хийх гэсэн байна энэ. Тэгсэн чи би далил. Хөлөө. Айл оо. Энэ өрөө нэгдчихлээ шүү. Хөөй. Одоо энэ өрөө нэгдчих. Оо, за, оо, тарих. Илэг бүр тарих. Оо. Тэгэхээр гараа жоохон хойшлуул я. Гараа жоохон хойшлуул. Оо энэ чи үгүй энэ чи нэрийн гэсэн биш үү? Үгүй наас энэ. Гар байна. Гар байна. Энд ийшгүй байна. Энэ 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 хүмүүс бод гэдэг юм биш үү? Аа тийм биш. Аа тийм биш. Дүрх бай. Йой би гараа йой. Оо энэ хавирга байна. Хавирга хавирга хавирга. Аа бид нар амар нац те. Хүний дотоод ирэх таарсан ямар ч реакшн байхгүй. Оо тарих. Тийм амар те. Үс татаа дэш. Оо энэ сах юм шүү. Дош тол та. Татта. За. Энэ ямар юу хоороо гараад ирэв. На чи явж шээ. Чи санаатай гаргасан уу? Оо. Оо, оо, үй. Би чи аа ойлгоцсон. Хэрэгтэй эргэтнүүдээ ийшээ хийгээд энийгүрээ цааш нь буулгаад тэнгуүтэ тэр фьюзээ цааталт нь хийгээд цааталаас нь тарэнуудаа авах юм байна. Я хай яйк гэдэхүүн. За бид чи бид нар тэгэхээр энэчнээс юу авах хэрэгтэй? Ямар хэрэгтэй хэрэгтэй юм бид нар? Бүгд хэрэгтэй юм шүү. Оо тэгсэн чи нөгөө өвчтөн гарч ирээгүй шүү. Чи наана байж хөөе. Бис тойр дотор нь байж заяа. Би фьюзийг дастаад тий. За. Оо бисө түлхэгдчихлээ. Нөө. Хөөе. Яач вэ? Хөөе. Галзуу юм ли? Хөргөлж хэрлэг болчлаа юм. Аа, тоор гар мараа нийлүүлээд яга цаа. Хасаа. Аа, шилний цаанаас гар мараа нийлүүлчих. Хөөхөр амаачглаа. За, одоо одоо гоё. Одоо одоо гоё. Э, шахаад шахаад үг. Би нэг жоохон багтаа батарей хийчих нэг юм болдог гэсэн юм аа. Орцсон. Бич. Ороод ирлээ. Аа, за орцсон ёо. Тэн.
Капра үдж ин анда. Хөр хөр ийм байд. Мен чи айлгаж байна. Орхоод. Орхоод яваа. Өвин дотор нөгөө наваач явахдаа ноцгоо шүү дээ. Биш энэ дотроос хэрэгтэй юмудаа жиггэ аваад нөгөө. Биш хэл нэг юу вэ? Дээр а? Эний юу вэ? Зүгээр тэр наваач. Намаг орхоод явдаа. Алдандаа тийчээ. Оо, наач нөгөө нэг. Тэгээ наад сканер авчих. Ирхнүүд дээр шидэж тоглоод байна шүү дээ тэр хоёо. Өө чи наад ирхтүүд болоороо чи юу. Алд. Наа чи байгуулгын ирхтүүд шүү. А юугсч өгт. Байгуулгын ирхтүүд. За ямар ч гэсэн хөрөө гаргаад ирчихэд чээд чээжийн цүмэлж магадгүйгээд амир харгас ирээд өө тэг. Нэг эл алх авчих. Алх авчлаа за. Үш оо энэ нөгөө цус мус юудаг бүгдийг хойд аваад гаргаад тавь. Тэгээ тэгээ. За энэ өрөөнөөс өөр авах юм юу вэ? Энэ өрөө дотор аа ухдаг байна. Наваач. CS:GO өрөөл наваач ухдаг шиг харагдаад байна да. Ой. Ой. Ангахаарэ. Ангахгүй байна уу? Ангахгүй байна. Ой. Аа shit. За одоо копра гаргая. Тэгвэл энэ дотор бүр ганцаар галзуурчих шиг байна чи. Тэрээс галзуурлаа. Ой, ойлах нөгөө ридер хав байна. Нөгөө нэг айн шít. Нүгч. Гис тавьдаг үстэ гүм үү? Ангаа нэ кобра ка юу энэ үрэг арта the fuck oh you what it was at this moment that he knew he fucked up ёо чи дүрэг яачаа бэ илэг бүрийн өстө дотоод хэрэгт хөлөө ицсэн шүү дээ өстө илэг бүрийн зүгээр энэ ороод 5 цагийн байр дээр тэглээ гэсэн чи яг ороод зүгээр тахин дээр гიშгчээдэг нас чи энэс өөр юм нь олж ирж чи Ой нарта бүри нарта нэг газар өсрөгөө бүр амар болчихсан нарта. Араатан зарна асцсан биш. Ирлэгч тэ наацсан биш тэ. A few moments later. Ой, энэ рүү орох. Oh my god. Оо. Ийм олон фьюз байсан биш тэ. Гэтэл ёо, ээлэн хоёул яах гэж энэ доктор датрахыг ух уу. 2000 years late. Тэр одоо ардаа. Оо, за болол та нарыг. Хэлээч. Дээр нь зөвөр юмнууд тавьчихсан байх дээ. Ичиж, ичиж, ичиж. Арай. Оо, чи бүр хамаг юм солих юм биш. Хөлийн солих юм байна. Stomach-ийн солих юм байна. Зүрхийн солих юм. Зүрх, зүрх гэдэг. Эл аппетиш хараа байж гараа. Оо, за. Та гарын тасчихлаа шүү дээ. Харам гасарчлаа. Оо, тус атаад байна. Йоо, йоо. Цаа надад цаа. Одоо цусын хэрэгээ. Цусын шахараа. Let's be хүрээ аваадрий, хүрээ аваадрий. За би юмнуудыг чинь бэлдээ тэр цаатлын өрөөнөөс оруулж ийгээ. За. Аан дас шууд тэр нөгөө юугаар нь шидэдээ. Нэг машин байсан шүү дээ. Ман тэр үү доотлоос авъя заа. Энэ авчаач дээ. Аа. За яаж гидс өлөө? Гид солих болов. Үгүй анда. Ходоод тэгээд зүрх хотоод нэлэн юм бэл. Тэгээ чиник би нэг хайжгаад алхтах шиг байх юм. Энэ бол хилэг. За. За, хөлийн болгоомжтой. Энэ юм биш. Энэ юм болов. А энэ юм шиг байна. Цус алдаж байна. Цус алдаж байна. Би цус аадри. За, тийч авъя шүү. За, мэцээр анда, мэцээр. Мэцээр хөлийн хэсэгтэй. Окей. За, хийх хэрч хэрч. Мэчин дээр. Болоод шүү. Та тасарцаа. Одоо цус тогтогч. Цус тогтогч. Өө цус тогтогч. Where is this? Хажуу талын ширээн дээр байгаа. Ой чи гар штий. Хөл таша таша таша. Оо. Энд чи айлхуулсан юм болоо. За энэ юм шиг байна. Ее би хөрөл. Эла хийгрээ. Гар нэгрээ. Очлоо очлоо. Йоо.
Йоо, за буцаад аваа байдгаараа. Энд тус мус янз бүрийн үнэтэй эхлэх бүхний ойртол татгаа энэ өрөр үрж. Харин тийм, энэ тус тогтогч цай бүр гарны яж байгаа ямар амархан тасардаг хөөр вэ надаа. Ма нэг нь шүү. Тингээ, чиний тус чинь ямар амархан тасардаг ёо. Ой. Мм. Атаханда битгий хаанда. А наа чи тус юм уу? За тусуулъя. Чи нал хийний. Ой, хөл аваа. Хөл явуулсан юм аа чи дотроос. Алах өө буцаа орчлоо. Ээ л наа. Би өрөөнөөс оруулъя. За, мен чинь чис барина. Хөл. Барина даваарай. Анда баруун хөл шүү. Баруун. Наа чи зүүн хөлөөр нь кобра. Алинч ус яахад юм бэ? Ой, чи боцаа явчлаа. Чи биш. Зүүн хөл юм бэ? Sorry. Зүүн хөл юм бэ? Надад зүүн хөл хэрэгтэй байна. Нөгөөдг нь зөрүүлсэн нам зүв байдаг нас. Баран зүүн ялхаа гэж дэмчнэ. Зүрх айцсан юм уу? Зүрх солих үлөө. Зүрх солих штэ. За хурдаараа хөөе. Би 10 минут л байгаа. Энд бол ямар ч дотор хэрэгтэй ирэх байх шиг байна. За, хөөе, хурдлаа чи. Хүл хаач ёо, хүл хэрэгтэй. Чи байжлтай. Би хоёр энэ ч шахталцаад байна. Зүрхч. Үгүй ээ, хүлээ. Хүлээ төрүүлээд. Хүл очиж байгаа. Очиж байгаа. Зүрх явуулсан шүү. А за, зүрх хүлээж авсан. Зүрх явуулж. Ата хатаа. Тэр энийг явуулна. Маа, явуулт шүү. Мраа чи муу юм уу? Маа. За юу яаж үтгэ өөр нь бас явуулчи. Би ч бас дадлах шүү. Наа чи бишвэн штэ. Хатаа хэрчээ. Мөн. За за муу юм. Эний юу юм тэгэхэд. Муу юм байна, муу юм байна. За, одоо алхаа байна. Өшин хин ингэж. За хоёр ингэ наш. Та хоёр нэг нь цусаа бариад. Тэгээд нөгөөх нь цус тогтогч бариад байж за. За цус тогтогч барихд л болно даа. Тэгээд а тэгвэл нэг их цус тогтогч өрөөд нэг надад хяналтын самбараа уншиж чи. Би хагаслаа шүү. Шахчих байж. Цусаа шахчих байж гараа. Байж гараа. За шахчих. Шах шах. Бүгдийн битээ шахаалнах талын шахчихгүй. Сүр шахахгүй шүү дээ. Зэг тийш үү. За шахчих. Бүгдийн нэг үсээ шахчих. Тийм шахчих шахчих. За. За. Алхатараа. Энэ тоохгүй. Йөх үе гарын тастай цаа. Гарын тастай. Гарын тастай. Гараа. Авахдаггүй наа. Эсвэл буцаад ороо. Буцаад ороо. Буцаад ороо. Буцаад ороо. Йе. За ёо. Йоо, fuck. Энэ гар нь ямар амархан юм бэ? 2841 цустай үлдлээ. За зүрх баруун хөл ок болсон. Аха. Энэ бэж энэ гар нь амар ядаргаатай маа. Дээрээс наглах уу? Бэтэрэ. Ма. Оо. За. Эдэ. Эсвэл ясын ингэж байгаа татчихаач. Үгүй ээ, юу тийм амар юм жүс. Хөөй хөөй. Ифтэх зөөлхөө бай надад хүний. Аа, тэр болохгүй маа. Хай хай хай, наадхаа шууд хай. Хай цаашаа хай. Наадаа чи дараагийн тасгийнхаа яндалснаа. Хэрэгтэй юм ин лав. За. Али тэр цусын зүрхийн авах хэрэгтэй. Зүрхийн суул ама дуракийнхаа. Зүрхээ суулцаа. Тусалаад байна, тусалаад байна. Цагтагч гэрээ. За сайн байна. За одоо PC зүрхийг нэгээд. За, одоо ходоод байна. Ходоодын салах хэрэгтэй. Ходоод нь хаана оолээ? Оо энэ оо навшоо. Сая зүрхийг салахаас өмнө ходоод. Та яаж байгаа нь бэ? Яа, салахгүй байх юм. Наа талхад нүд. Эл ах энэ наад энэ шулуун гэж наваад өгч. Авлаа шөө. Шулуун авчих. Бишээ. Шулуун гээ. Би бүрийг авчлаа. За буцаад байранд ороорой. Гарын болгоомжтой гарын тасарчих вэ? Алийн ах зүрхийн авахчих үстэ. Үгүй зүрхийн солилцсон. Одоо ходоод ийн. Аа. Ходоод ийн авчих юм шүү. Үгүй ходоод ийн аваг. Бич би ходоод ийн. А за одоо. За яцгаа. Элө. Элө. Кана гараа нэг ойлгодог оруулаад өгөөч. Бэж энэ талаас авахгүй болохгүй юм байна. Энэ хавиргыг надад салгаад өгөөч. За би салгаад өгье. Би сая буруу хавиргыг салгаад чи. Цаадлаас нь салгаад чи. Цаадлаас нь салгах хэрэгтэй. За. Та гарын тастай чи ба. Оо. Та яаж чи гээд дадлагын ууйт юм да. Алхаад явчих таг. А зүв аа ойрхо. За, харин гоё чиглүүлж байгаа. За, наатахаар даст. Бишээ, хавиргаа.
Воо сайн. Воо ирхүү ирхүү. За одоо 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 үлдснээн би. Хөө чи хатаад ин. За одоо одоо ориг хатаад наав. Биш ориг гин. За янзэ. Дуусцаа. Yay! За дасчихлаа ёо. За high five. High five. Цаца. Копра high five. Yay! High five. Ой, дуусчихъя мо. Йоо, та дуусчихъя. За нэг имэрхүү юм болж өндөрлөө. За тэгээд яг хуу одоо ингээд нөгөө нэг бид нар яг солих хэсэг юмдын солисон тэгээд хавирга эдрийн дараагийн тасгийнхан маань хийж байгаа гэж нэг тий. Зак тэгээд бид нар өгөрөөд ирлээ. Наваа гарта. Эй, кабра. Кабра. Ой. Окей. Окей. Энэ миний хуруутай танилц. Оо, эллэг тоо яг эдлэн. Хай. Хуруутай юм ээ. Хай. За сайн уу? Би бамбрууш. Хин гэдэг. Бамбрууш. Эхлээд энэ нэг өөр л үг арлаад та. Ат. Юу хийж байгаа? А чиний хажид ирчээд ингэ. Тийж ээ. Окей бамбрууш. За за тэгээд ямар ч өнөөдөр бичлэг хамтдаа сүүж та бүхэнд баярлалаа тэгээд бичлэгээ дуустал нь үзсэн гэдэгт итгэлтэй байна. Дараагийн бичлэг маань дараагийн цуврал маань Эйлнахын channel дээр орох болохоор дор subscription шиг шалгаад Эйлнах болон Cobra-гийн YouTube channel дээр subscribe дарж дараагийн бичлэгүүд бүлэн авах үз боломжтой байгаа шүү. А харин миний channel хараахан subscribe дарж амжааг бол яг одоо subscribe давчих дараад хажууд нь байдаг хонхыг дарснаар миний дараа дараагийн бичлэгүүд notification хэлбэрээр очиод та цаг хугацаалтгүй үзэх боломжтой байгаа шүү. Заг тэ өнөөдөр бичлэгт орсон кобра болон айлын сахнартаа баярлалаа. Дараа дараачихаа сонирхолтой бичлэгт уулзцай. Subscribe болон like дарахаа бити мартаарай. Peace out. Тийж байла.